За сайн байцгаана уу хүндэт үзэгчдээ та бүхэнд Ороомын төргийн микрофоны ард шууд ярилцлага эхлэхэд бэлэн болсон байна. За энэ удаагийн дугаарт Улсын хурлын гишүүн Баярбаатар хүрэлцэн ирээд байна. За сайн байна уу та? Сайн байна. За Ороомын төргийн. За ойрын үед бас чуулган хуралдаад за төрүүчийн одоо намрын чуулгыг санаж байна л да. За хуралдсангүй. За албан тушаал, эрх мэдлийн нэтрэгээд одоо ерөөсөө явсангүй гэд. За одоо бол яг нэг хуралдаад бас та хэд ч бас ажиллаа хийгээд байна. Тэгээ одоо өнөөдөр бол яг бас улсын хурлын дэгийн тухай хууль дүүршилт оруулъя, улсын хурлын тухай хууль дүүршилт оруулъя гэдэг тухай яриа явагдлаа. За бас таныг бас дэд хор ахалж байгаагийн хувьд тийм үү? Бас энэ талаар юм асууя гэж. За хамгийн гол нь та Эвштийн судлаач болчихоо тийм. За хүн болгонд одоо Эвштийн судлаач гэдэг. Тэгэхээр хоёул яг энэ дээр бас хүн ярихаа болчиход байгаа байхгүй. Тэгэхээр хоёулаа эхлээд өөрснийгөө ярья гэж. За таныг бас ингээд поп улс төрч гэдэг. За нөгөө Ганбаатарын араас яг орж байна. За нөгөө Пүрэв дэржийнхээ араас яг орж байна. За энэ нөхөр чинь гавэтийн хүүхэд гэсэн чи юу вэ? Одоо жигэн поп улс төрч хаад ирлээ. Энэ дээр нь та ямар байр суурь? Тэгээ поп улс төрч гэж ер нь ямар улс төрчийг хэлдэг юм бол гэдэг тодорхойлт нь өөрөө сонирн байхгүй. Поп улс төрч миний өөрийн зүгээр одоо улс төр талаас нь ойлгодог ойлголт нь өөрөө юу вэ гэхээр бүтэхгүй зүйлийг иргэдэд амладаг. Одоо жинхэнэ нөгөө хулын дээр нь цэцэг ургуулна гэдэг шиг. Тэгээд тэр нь дараа нь ажил болдгоо замхардаг. Янз бүрийн гоё юм амлаж агаад иргэдийн дэмжлэгийг авч дандаа сонгогддог. Яг одоо улс их орондоо хууль эрх зүйн орчиндоо хийсэн бүтээсэн иргэд ард иргэдийн одоо яг эрх ашигт нийцсэн хангах хууц одоо тийм төлөөлөл нь байж тийм хуулийг баталж амьдрал хэрэгжүүлсэн гэдэг зүйлийг ярих хэрэгтэй байтал эсэргээрээ одоо ингээд зөвхөн тэр хүн сонгогдохын тулд юу ч амлахаас буцагдаггүй тий. Иймэрхүү улсуудыг бол одоо би поп улс төрч гэж одоо хэлдэг юм болов уу гэж ойлгодог байхгүй. Тэгэхээр одоо яг хүн хүний нөгөө нэг өнцөг ондоо тийм ээ. Зарим нэг нь бол поп гэж харж болно. За зарим нэг нь бол арай өөр хэлбэрээр харж болно. Тэр болгоныг одоо биш шүү ч гэдэг юм уу, эсвэл нотлох гоо ч юм уу, эсвэл бухандаад эсэргүүцээ ч юм уу, тийм шаардлага бол байхгүй гэж боддог би бол залуу хүнийхээ хувьд одоо өөрийнхөө бодож байгаа санаж байгаа энийг өнөөдөр үр дүнгийн гаргачвал энэ Монгол улсад цаашлаад энэ иргэдэд ямар хэрэгтэй юм бэ гэдэг талаас нь асуудлыг судалж үзэж байгаа л асуудлын үйл тэрийг ярина. Зүгээр яг поп гэдэг нэрийг яагаад өгсөн бэ гэж би зүгээр бодож байна. Зүгээр альва зүйлд нь мэрэгжлийн хэллэг гэж байдаг юм. Тийм ээ? Одоо хууль эрх зүйн орчинч дээр академик төвшөнд ингээд хуулийн талаар тайлбар хийгээд ярихаар ингээд мэрэгжлийн төвшөнд ярихаар бол иргэдэд айхтар тийм нэг юм ойлгох магадлал нь бас буураа явцдаг. Тодорхой төвшөнд одоо бас нэг яг бодит амьдралд нь нийцсэн жишээг аваад энийг нь татаад ийм шүү тийм шүүгээд ярихаар нөгөө иргэдийг хүлээж авах байдал нь илүү өндөр болдог учраас магадгүй одоо тийм агуулгаар ярьсан зүйлийг одоо поп гэж хэлхийг үүсэхгүй тэгээд яг одоо бас тэгэл ямар ч байсан нэг цолгон шин гэдэг зүйлэнд хамаарагдал явж л байгаа юм байна л гэж бодлоо шүү дээ. Би танаас ингэж асуух гэдэг. Ер нь одоо яг сая бол хотын даргыг огцрууллаа. За нөөцийн мах туулын урдны зам гэдэг одоо зөндөө асуудал ярьлаа. Тэгэхээр би таны намтрыг харлаа л да. Та бас ингээд улсын хурлын одоо бүтцийн байгууллагт ажилласан ч юм уу таныг төрөлд ажиллаг байгаа байхгүй. Ер нь юм улс төрийн. Тэгэхээр зарчмыг асуух гэдэг. Ард түмнээс хотын даргаыг сонгодог болёо одоо. Тэгэхгүй болвол ерөөсөө эн чинь нэг юм 2 жил болоод 3 жил болоод нөгөөдөл нэг авилга албан тушаалыг хэрэгт ороод ингэчдэг. За гэтэл нөгөө талын шүүмжилж байгаа. За нөгөөдөл чинь сонгочлоо. Тэгтэл ерөнхий сайдны кабинетээс тийм үү. За нөгөө хотын дарга чинь ард түмнээс. За нэг дийлдэхгүй нөхөр гараад ирнэ. Одоо ерөөсөө ингээд нөгөө төсөө мөсөөс замбраагүй үрээд тараад. За нөгөө ариг ч юм уу нэг нийслэлийн иргэдийн хурлаас сонгож болж байгааг нь огцруулж болж яхад хот нөгөө иргэдээ сонгосон нь яах юм гээд. Тэгэхээр хот осгоны эрх зүйн билетийн тухай хууль батлагдсан. Хэрэгжилтийг нэг жилээр хойшлуулчихсан. Энэ 6 сар дугна миний санджаар дуусна. Дахиад хойшлуулах сураг дуултаж байна. Уг нь бол зөв хууль л гэж л харсан. Тэгэхээр хотын даргаыг иргэдээ сонгох зөв та энэ дэр агуулгын хувьд яриад шүү дээ. Би одоо яг шулуухан хэлэхэд бол хотын даргаыг иргэдээ сонгох нь буруу. Таач сая үндслийг нийлжлээ. Монгол улс нэгдмэл зохион байгуулалттай. Төсөл хааны нэгжтэй тийм ээ. За яг л одоо өнөөдөр арчлалын гол үндсэн зүйл нь бол төлөөллийн арчлал байхгүй юу? Тийм ээ. Өнөөдөр парламент, нийслэлийн иргэдийн хурл, аймгийн иргэдийн хурл, сумын иргэдийн хурл гэдэг. Энд чинь иргэд өөрсдөө намайг төлөөлж энэ хүн энэ нийслэлийн иргэдийн хурлд, энэ парламентад, энэ аймаг сумын иргэдийн хурлд байж болно гэж хүлээн зөвшөөрч саналаа өгч шүү өнцөөлөөр ойлгосон. Одоо сонгох хэрэг эдлээд нөгөө өнөө сонгох хэрэг эдлээд сонгогдоод гараад ирчих. Тэгэхээр бол энэ бол иргэдийн мандат өөрчлөсөн төлөөлөл болж штэ. Тэр дотроо дараа нөгөө сонгогдсон дотроосоо
хотын дарга сонгоод за тэрийг нь ерөнхий сайд батламжлаад гэдэг ингээд явж байгаа. За гүйцэтгэлийн тэргүүн бол өнөөдөр одоо гол засаг захиргааны нэгж Монгол Улсын нийгмийн зохион байгуулалтыг бүрэн хангаж ажиллах юм чиг үүрэгтэй учраас хуулиар болгосон эрх үүргээр одоо бас тодорхой төвчний хариуцлага тооцоолох асуудал байх ёстой бол зөв. Ер нь аливаа асуудалд хариуцлагын тогтолцоо байхгүй бол тэгэл одоо нөгөө дураараа дургиж дон шөнгөрөөж ирнэ гэдэг асуудал үүсдэг учраас тэн дээр бол тодорхой төвчний хариуцлага асуудал ярих нь зөв. Тооцож байгаа үндсэл нь өөрөө хуулийн дагуу байх ёстой. Тооцож байгаа үндсэл нь өөрөө бодиттой байх ёстой гэдэг асуудал байгаа. Тэгэхээр бол одоо ерөнхий сайд бол сая хуулиар болгосон эрхээ эдэлсэн үү эдэлсэн. Гэхдээ үндсэл дээр нь зөв буруу гэж одоо шүүж ярихыг одоо би бол сайн мэдэхгүй байна. Нөөцийн магтай холбоотой гэсэн асуудлаар л одоо ингэсэн гэж ойлгоод явж байгаа. Нямбаатрын хувьд бол одоо би бас нэг намын асуудалтай бид тэгэхээр Нямбаатрын хувьд бол сайн ажилласан гэж бол дүгнж байгаа миний хувьд. Хүн болгон өөр дүгнжиж болно. Гэхдээ өнөөдөр алдаагүй төгс төгөлдөр зөвлөгч хаанч байхгүй. Мэдээж одоо хотод ирж явах цаг үед одоо алдаа тутагд гарсан зүйл байгааг үгүйсэхгүй. Дотоод улмыг ажиллаад тийм ээ. Төсөв санхүү одоо иргэдэд нээлттэй мэдээлэл хангаагүй ч гэдэг юм уу иймэрхүү алдаа дутагдал гаргасан байхыг бол үгүйсэхгүй. Яг л бодтой. Өнөөдөр зүгээр хариуцлага тооцвол хариуцлага өөрөө их тэгш байх хэрэгтэй байна. Хин нэгэнд тооцтой, хин нэгэнд тооцдгүй ч юм уу ийм байдлаар асуудал хандах нь өөрөө буруу. Тийм ээ? Хинд нь хууль үйлчлээд, тэнд нь хууль үйлчлдэг гэдэг юм. Шүүх хууль хяналтын байгууллага өнөөдөр хэнийг ч гин буруутаад тооцоогүй байхад тэрийг гин буруутаа гэж хэлэхгүй шүү дээ. Тэгэхээр бол одоо үнэхээр Нямбатарт одоо тийм шүүхээр гимбуруутааг тогтоогдсон асуудал байгаа болов уу гэж би бас хүлээлттэй байгаа тийм нэг юм тогтоолтой шүүхийн үнэхээр гимбуруутаа үйлдэл хийчихье гэдэг тэр үндэслэх байхгүй. Хариуцлага тооцоо. Тийм ээ? Тийм. Тэрийг л ойлгож байгаа. Гол нь хотосны эрхцэн байдлын тухай хуулийг та дэмжиж гин үл гэдэг. Энэ яг хүлээлт бас үүсгэсэн. Ягаад тэгэхээр энэ 14 хуан муан гэж эрх лам зөндөө явцсан шүү дээ. Ерөнхий концепцийг бол би дэмжиж байгаа. Өнөөдөр бид бэлэн байна уу гэдэг асуудал. Харин тийм яг үнэ тий. Одоо жишээлбэл юм байхгүй юу? Төрийн албаа агч өнөөдөр иргэндээ хөрчүүлчилж чадахгүй байна гэдэг нэг шүүмжлээдэг. Тийм ээ? За тэгэхээр өнөөдөр одоо манай сонгон хайрхан дүүрэг, баян зүрх дүүрэг, за одоо хаан уул дүүргийн хүн амын тоо гэдэг асар хүчтэй хурдтай ихсэж идэг. Тэгтэлтийн төрийн үйлчлэгээний байгууллага яг хэд байна? Имлэг хэд байна? Цагдаагийн байгууллага хэд байна? Тэ? Халамж хэд байна? 300 мянган хүн дотоод. Олон байхгүй шүү дээ. Тийм ээ? Олон байлгахч болцоо хэцүү. За тэгэхээр нөгөө төрийн үйлчлэгээ хүртээмж буураад ирж байгаа биз? Хүртээмж буураад. Одоо нэг сумын газар даргаыг хотын дарга байх үед барихад нэг айхтар үер болсон одоо. Тий. Одоо буруутан сумын газар болсон шүү. Хотын дарга. Тэнд дүүргийн удирдлага, хорооны удирдлага гэдэг улсууд ууланд байгаад байгаа юм. Гэтэл яагаад тэр улсуудын асуудал биш өөр газар руу буруулж ихэдээд байна гэдэг чинь өөрөө энэ тогтолцоо жоохон буруу байгаа тань л гэсэн асуудал байхгүй. Өмнө бид одоо найрамдлын орон, ажилчны орон, октябрийн орон гэл ингээл дөрвөн одоо орионтой байсан шүү дээ тийм ээ. Сүүлд энийг хуваагаад жижиглээд одоо бас ингээд явсан. Тэгэхээр яг би зүгээр тэр нэршлийн хувьд л би мэдэхгүй байна. Одоо 14 хот мот одоо тэр тэдэн дүүрэг мүүрэг гэтэр гэж яах нь бол би мэдэхгүй байна. Зүгээр тодорхой төвшөнд л одоо манайхын төрийн үйлчлэгийг иргэдэд хүртээмжтэй болгохын тулд бас нэг юм салбар нэг юм бүтцийн жижиг зохион байгуулалтууд байлаас зүгээр юм уу. Энэ бол олон улсын төвшөнд бол бас тогтоогдоод амжилттай хэрэгжигдсэн концепц байхгүй. Энэ бол. Эндээс сургаад яг одоо бас ингэж ярьж байна л да. Энэ 126 ч өөрөө зөв юм уу, буруу юм уу? За нэг 126 конопчдын чинь нэмсэн юм шүү. За танах ч одоо таалцлах хуваагдлагаа сая нэг бүү юм боллоо шүү дээ. Энд дээр чинь ер нь энэ төр чинь хүч өгөөд ингэж идэм байна. Одоо энийг буруу зөвийг ялах цаг нь болж байгаа гэж. Энэ дээр та ямар байр суурьтай вэ? Тэгээд дээрэс нь энийг пропорционал мажоритарыг ер нь одоо 28 оны сургалт 50 дэв болгоё. Ингэж орвол бас болж байна гэдэг. Ийм хуулиар бас ярьсан. Энэ дээр ямар шугам байна? Анх бол яг энэ чинь ерөөсө өнцөлийн нэмэлт өөрчлөлт оруулах гэж яваад энэ чинь 152 гишүүнтэй бай. 76 гэдэг 50 пропорционалтай юу пропорционал нь 50%, мажоритар нь 50% гэл иргэдэд танилцуулж явсан. Тэр үед бол одоо бас би тухайн үед иргэдэд өнцөлийн нэмэлт өөрчлөлтийн төслийн талаараас танилцуулгыг явьж хахад бол олон шүүмжлэлийг тавуулж одоо 76 авалгаачийг нэмэх гэж юм гэдэг юм уу те төсөв мөнгө нэмэгдэн ч байна гэдэг юм уу ингээд үргэлжлэн зардлууд нэмэгдлээ гарлаа гэсэн юм иргэдийн шүүмжлэл байсан. Тий. Гэхдээ зүгээр одоо Монгол улс өөрөө үндсэн хуулиараа парламентын засаглалтаа болсон. За өнгөрсөн 8 удаагийн одоо сонгуул
Одоо янз бүрийн сонгуулийн тогтолцоогоор өрнсөн хэдий ч 76 гишүүнтэй парламент бүрдэж ажиллаж байсан. За би энд 8 удаагийн парламентыг бол би бүгдийг буруу гэж ярихгүй. За ер нь 2000 оноос хойш манай парламент бол хилэлцэж асуудлыг шийддэг биш, тохиролцож асуудлыг шийддэг юм хэлбэр лөө. Ялангуяа энэ төсвийн хөрөнгө мөнгө, байгалийн баялагын асуудал гэдэг зүйлүүд дээр бол хөшигний ард асуудлууд их яригддаг байсан. Өнөөдөр иргэдийн тодорхой төвшин 126-г буруу гэж, зарим нь зөв гэж байна. За жишээлбэл иргэд юу гэж үзэж байна гэхээр ямар ч одоо хоорондоо бид ингэж үзэл бодол зөрөхгүйгээр нэг дугаар ингээд гар өргөд конфтараад асуудал шийдэхийг одоо ив нэгдэлтэй харагдаж штэ. Зөв гэж үзэж байгаа нэг хэсэг байна. Гэтэл үгүй. Харин энэ нөгөө хоорондоо сайхан үзэл бодлоо зөрүүтэй асуудлаараа мэтгэлцээд асуудлаа дээр ярилцаад асуудлыг ингэж шийдвэр гаргаж байгаа нь өөрөө зөв байна гэж харж байгаа усуд тийм ээ. Тэгэхээр парламент бол өөрөө мэтгэлцээний танхим байхгүй юу? Хилцүүлгийн танхим байхгүй юу? Энд чинь яагаад гэвэл одоо парламентын дархлаа гэдэг нэг юм яриад шүү дээ. Өнөөдөр бол улсын хурлын гишүүнд 3 үндсэн шигүүрэг байдаг гэж байна. Нэгт бол төлөөллийг хангах. Мандат хүртлээд ороод чинь төлөөлөл. За хоёрт бол одоо хууль тогтоох. За гуравт хяналт хэрэгжүүлэх. Энэ 3 шигүүргийг парламентын гишүүн хинээс ч үл хамаарч хэрэгжүүлэх үүрэгтэй субъект бол парламентын гишүүн байхгүй юу? Үг хэлж үзэл бодлоо илэрхийлэхдээ хин нэгнээс айж хин нэгний хүчээр ч юм үг хэлэхгүй саналаа өгтөө. Тийм ээ? Энэ гурыг аль нэг алдагдахаар нөгөө парламентын дархлаач өөрөө доголдож эхлэх юм нөхцөл байдал байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ зүйлээр ярьж байгаа. За 126-г би өнөөдөр одоо үүсээд байгаа л талцал хуваагдлын зөрчилгээд байгаа зүйлийг бол би ер нь хизээ нэгэн цагт болно гэж харж байна. Яагаад гэвэл энэ чинь өнгөрсөн 8 удаагийн парламентын нэг ажилтсан одоо нэг юм бичигдээгүй хууль гэдэг шиг нэг юм хэм маяггүй шүү дээ. 126-гийн шинэ хэм маяг. Хоорондоо шууд нийлэмж үүсэхгүй нэг. Хоёрт одоо ингээд би одоо миний хийсэн судалгаа тийм бусад судлаач хийсэн зүйлүүд байдгийг манай парламент 1992 оноос хойш парламент бол за 92 оны парламент бол бизнесийн төлөөлөл 5% байсан. 76-гийн. 20 оны парламентд 90%. Бизнесийн төлөөлөл. Тэгэхээр энэ парламентаас гарч байгаа шийдвэр өөрөө нийтлэг эрх ашигын шийдвэр байх боломж байгаа юу? Эргэлзээ үүсэж байгааз. За дээр нэг зүйл хэлэхэд өмнөх одоо 76 парламентод бол нэг за өсрөөл 20% шинэ гишүүд орж ирдэг гэсэн. За усны дандаа хуучин гишүүд ороод ирнэ. Энэ 20% ямар ч одоо дэвшилтэд бодлого хэрэгжүүлэх, өөрчлөлт шинжилгээ асуудал ярих боломжгүй учраас нэгдээд уусаад ингээд тэр парламент. За гэтэл 126 дээр сая 81 шинэ гишүүд орж ирлээ. Шинээр 3.2 баг юу юм чинь 2 гаруй 80% тааш байна. Тийм байна. За дээр нь нөгөө сая таны хэлдгээ чагсаалтаар гэж сонгогцоо одоо олон нийтэд бас нэлээд шүүмжлүүлэлт агуулад байгаа чагсаалтын гишүүд гэдэг. Тийм чагсаалтын гишүүд ч өнөөдөр яг л өмнө хөшгөний ард ярьдаг байсан зүйлийг өнөөдөр ил ярьж байгаа шүү дээ. Ил тод болгож шүү дээ. Энэ өөрөө буруу биш байхгүй юу? Ингэжээж өөрөө энэ 126 гишүүнтэй парламент чинь магадгүй 28 32 оны сонгуулиар бүрэлдэхтэй илүү одоо арчлыг хангасан юм парламент бүрдээд явах боломж бүрдэж байна. Бүгд одоо бид нар чинь нийл тод шилэн нээлттэйгээд өрөө мэтэр яриад байгаа боловч бодит байдал дээр үгүй л байгаад идэг шүү дээ. Тэнийг ил тод шилэн нээлттэй болохоор бас буруу гэж яриад байгаа нь өөрөө бас зөв буруу юу гэдэг асуудал үүсээд эхэлж байгаа тийм ээ. Тэр 50-50% дээр та юу гэж бодож байна? 28 оны сонгуулийг мажоритар 50 пропорционал 50 болгоё. Өөрөөр хэлбэл пропорционалыг их болгоё гэсэн үг шүү дээ. Би анх нөгөө өмцөлийн төсөл танилцуулж байгаа 50-50 байсан гэхээр чинь зөвлөх гэсэн үг байхгүй миний байрсуур. Тий, зөвлөх гэсэн үг байхгүй. Ер нь бол пропорционал гэдэг чинь хин нэгний төлөөлөл биш шүү дээ. Харин тийм яг тэр утгаар нь асуу. Намын төлөөлөлч биш. Ямар нэгэн аж ахуйн нэгжийн төлөөлөл биш. Аль нэг бүлэглэлийн төлөөлөл биш шүү дээ. Тэгээд улсын хурлын гишүүн тангараг өргөдөг үстэй. Тэ? Нийт ард түмнийхээ өмнө. Үндсэн хуулийн дээр чинь нийт ард түмний илч бөгөөд гэдэг ингээд. Тэгэхээр тэр хүн өнөөдөр тойргоо сонгогдсон гишүүн ч гэсэн тойргоо төлөөлж байгаа юм биш шүү дээ. Чинь тангараагаар өргөснөөр энэ чинь Монгол улсын нийт ард түмнийг төлөөлж байгаа. Төлөөлөх байхгүй. Та яг тэр би бас асуу гэж бодож ирсэн дээр бас хариулж байна. Парламентын дархлаа гэж таас яг өөрөө ярьж байна. Энд дэр бол одоо та жишээ нь ёс зүйн улсын хурлын ёс зүйн дэгийн байнгын хорооны дарга гэдэг ч байгаа шүү дээ.
Гэтэл өнөөдөр би тэр асуулаа ш танаас те. Улсын хурлын тухай, дэгийн тухай хуульд. Улсын хурлын тухай бол өөрчлөлт оруулах гээд байна. Нөгөө нэг үг хэл хэрхийг 3 өдөр мөдөр хасан масан ч гэх шиг ийм сонин юм яваад байна гэд. Энэ дээр та энэ байнгын хорны даргын хувьд ямар байр суурьтай. Энэ хууль ер нь танаа дээр нэг бас хэлцэхдэггүй. Одоо энэ байнгын хороо орж. Байнгын хороо бол байхгүй шүү дээ одоо. За. Тий, ёс судгийн байнгын хороо чинь өнгөрсөн жил одоо байнгын хороо татан буулгаад. Ёс зүйн дэд хороо гэж байгууллаа. Би дараагаар нь дахиж удирч сонгогдоод өнгөрсөн оны 12 сард би өөрийн хүсэлтээр өргөдлөө өгөөд одоо манай хэрлэн гишүүн удирдах байгаа шүү дээ. Ёс зүйн дэд хороо. За ер нь зөвхөн ёс зүй гэж ер нь яг юу юм бэ? Гэдэг асуудал өөр үүсэж байгаа байхгүй. Анх би одоо энэ сонгуулийн хууль, улс төрийн намын тухай хууль төсөл хэлбэрээр хэлцэж явах үед би тухай улс төрийн нам төлөөлөөд одоо бас ажлын хэсэгт нь ороод ажиллаж ирсэн. Тэгээд одоо энэ улсын хурал нэр дэвшигчид тавигдах шаардлага дотор би энэ ёс зүйн гэдэг асуудлыг оруулах гад, ёс зүй, ёс суртахуун гэдэг үгийг оруулах гад дэмжигдэг унжижсэн байхгүй юу тэр цаг үед. Ер нь энэ үгийг хэлэх их дургүй байлаа шүү дээ манайхан. Тэр үед. Одоо өнөөдөр хүн болго ярьдаг болчих. Энэ их зөв шүү. Ер нь цаашдаа энийг бол мөрдлөг болгох гэж байгаа. Дээр нь өнөөдөр ёс зүй, ёс суртахууныхаа ялгааг жоохон гаргамаар. Ёс зүй бол хэм хэмжээ. Ёс суртахуун бол хувийн хүмүүжил. Хүн өнөөдөр хүн болж төрөөд эцэг ихтэй гэр бүлийн хүмүүжил, цэцэрлэг сургуулийн хүмүүжил гэдэг ингээд. За тэгвэл энэ цэцэрлэг сургуульд чинь бас тодорхой дүрмтэй. Энэ бол ёс зүйн дүрм багхгүй юу? Тийм ээ? Хэм хэмжээ. Өнөөдөр жишээлбэл та сэтгүүлч хүн. Сэтгүүлч ёс зүг. Улс төрч хүн, улс төрч ёс зүг. Эмч хүн, эмчийн ёс зүг. Багш хүн, багшийн ёс зүг. Мөрддөг үз? Тэгэхээр энэ чинь нэг хэм хэмжээний асуудал. Бид нар өнөөдөр ёс суртахууны тоглолтыг ёс зүйн зөрчил мэтээр авч үзээд цахилгаан хариуцлага тооцох гэдэг нь өөрөө зөв буруу гэдэг асуудал. Баггүй. Тэгээ өнөөдрийн тэр юун дээр улсын хурлын даргач хэлж байгаа тэр хууль санаачлагч хэлж шít. Энэ ёс зүйн одоо энэ ёс зүйн байнга одоо ёс зүйн дэд хороогийг ч хүчтэй болгох гэдэг юм аа энэ хуулийн жонхол санаа нь. Энэ ёс зүйн дэд хорооч хүчтэй байж чинь амь орох гэдэг юм аа гэсэн санааг л яриад байгаа шүү. Одоо харин тэ наа чин юу л да хүчтэй болгоно гэдэг чинь л өөр их зөв санаа байхгүй юу? Өмнө хинч тоодгүй байсан дэ байнга ороо шүү дээ. Нэг ч хуралдаагүй. Байсан байнга ороо байхгүй юу? 126 парламент гишүүнтэй парламент үүснээс шинэ байнга ороо идэвхтэй үйл ажиллагаа явуулж гисэн. Яг энэ ёс зүйн асуудлаа бид нар мөрддөг, баримталдаг, тодорхой төвшөнд хариуцлага тооцдог болоод эхэлсэн байхгүй юу? Нийгмийн хүлээлт бол ёс зүй өндөр хүлээлт байгаа. Энэ хүлээлтэнд нийцсэн байдлаар хууль эрх зүйн орчноо одоо сайжруулах хэрэгтэй. Тиймээ энэ нийгмийн хүлээлт ёс зүй байгаа юм байна гэдгийг буруугаар ашиглаж ямар нэгэн байдлаар одоо хин нэгнийг ёс зүй гэдэг байдлаар одоо хариуцлага тооцож огцруулах ч юм уу, намнах ч юм уу ийм байдал бол харин байлжлахгүй. Хэлмэгдүүлдэг ч үсэн. Энийг бол. Одоо би ёс зүйн байнгын ороо таргахад одоо энэ төрийн албаны зөвлөлийн дэр ёс зүйн ороо гэж байгаа. 9 гишүүнтэй. За ингээд төрийн албаагч ёс зүйн хууль гэж байгаа. Тэгтэл тэр хуулийн дээр одоо энэ төрийн захиргааны байгууллагууд одоо бүгд дэрэгдээ ёс зүйн ороотой болцсон. Ёс зүйн ороотой болцсон. Тэнгүүт нөгөө олдохороо үлдэнэ гэдэг асуудлаад орж иж байгаа байхгүй юу? Би өнгөрсөн жил ёс зүйн дэгийн байнгын ороонд дарга байхдаа төрийн албаны зөвлөлтөд 6 бүсээр ингээд ийм бүсчсэн зөвлөгөө хийгээд нийтдээ би чинь бараг 6500 орчим төрийн албаагчтай яг энэ талаар одоо бас санал бодлоо солилцож уулзаж өөрөө би бас илтгэл тавиад ингээд явсан байхгүй. Тэгтэл тэнд ингээд яг саяны миний хэлдэг нөхцөлөд ажиглагдсан. Одоо жишээлбэл юу гэдэг нэг юм төрийн захиргааны байгууллага шүү дээ. Тэгдээ ёс зүйн хороотой байна гэдэг ингээд хуульчилсан. Тэнгүүд нөгөө ёс зүйн хороогоо байгуул. Нөгөө ажилтнууд дотроос сонгож байгуулж байгаа. 3 нэг бүрэлдэхүүнтэй ч юм уу. Тийм ээ. За гэтэл энэ 3 хүн хүлээн зөвшөөрөх хэмжээний хүн мөн үгүй гэдэг асуудал орж ирж шүү дээ. Жишээ нь халан байгууллага дотроос сонгогдож байгаа учраас нөгөө бусад ажилтнууд чинь нөгөө 3 хүлээн зөвшөөрөх үгүй гэдэг асуудал орж ирж тийм ээ. За дараагийн асуудал юу гэхээр удирдах халбан шаалтан өөрөх нь үгэнд ороогүй юм уу? Өөртөө санал нийлэхгүй байгаа хүнийг энэ хороонд өгж хариуцлага тооцоолдог юм нөхцөлөд үүссэн байсан байхгүй. Тэгэхээр энийг өөрчлөх хэрэгтэй юм байна гэдээ би судалгаа хийсэн. Судалгаа хийж байгаад ер нь одоо ингээд энэ байгууллага болгон дээр ёс зүйн хороо байх биш харин мэрэгжил дагаж байх уу? Эсвэл тодорхой төвшөнд тухайн нэгжийн засаг захиргааны нэгжийн байдал дээр нь одоо жишээлбэл аймагт нэг ёс зүйн хороо байх юм. Тэ? Тэгээд тэнд нь одоо эмнэлгийн байгууллагаас нь, сургуулаас нь, халамжаас нь тэн төрийн ямар одоо үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудаас нь соёл урлагийн байгууллагаас нь ингээд хүлээн зөвшөөрөгдсөн хүмүүсийг оруулж тэр хороог бүрдүүлээд тэгээд тэр ерөөсөө аймгийнхаа хэмжээнд төрийн захиргааны байгууллагын
нийт албаагчдын ёс зүйд нэг хяналт тавьж дүрм мөрдүүлж одоо хариуцлагын асуудал ярьдаг юм хэмжээнд очивол бас яасан бэ гэдэг асуудлыг хүртэл би судалгаа хийж үзээд ингээ явсан. Бас чухал санаа биш үү те. За яг хөө би ингэж байгаа юм л да. Саминдаа ингэж байгаа нэг дистралаа явуулаа. Яг хөө ерөнхийдөө бас ийм тохиролцооны талаар бас танаас суу яг тэгэхээр та бас ийм намын бүтээсэн улс урлан бүтээстэй ажиллаж байсан байна гэд. Хоёрдугаар би бас нэвтрүүлэг хэлэх өмнө танд хэлсэндээ хууль санаачилсан тэр талаар ч асуун. Тэгээд дээрээс нь Эпштейн судлалын талаар ч асууна гэд. Хоёулаа Эпштейн судлалаараа ороод байгаа юм. За ер нь ингэж байгаа. Гол санаа нь бол ерөөсөө л ийм иргэд бас хүсэж байна. Нээлттэй сонсол зохион байгуул. За дэлхийн одоо өчнөө орон нээлттэй сонсол зохион байгууллаа гэдэг. А нөгөө талд хүмүүс ярьж байна. Юун Эпштейн бэ? Бидний дэлхийн хүнийг одоо бидний энд ярьж мэрэд одоо юу гэсэн үг юм бэ гэдэг одоо ингэж ярьж байна. Би тантай яг адилхан саналтай. Би анх бол бас өөрөө тоогоогүй байхгүй. За нэг Эпштейн гэдэг нөхөр л одоо тэндээс божигнуулсан юм байна. Баахан хууль бүсүүлд хийцсэн юм байна гэж бодоод явж итэл Монгол улсын төрийн тэргүүнээр ажиллаж исэн 2 хүний нэр холбогдоод ардаас нь ерөнхий сайдаар ажиллаж исэн 1 хүний нэр холбогдоод ардаас нь Монгол улсын гадаад хэргийн сайдаар ажиллаж исэн 1 хүний нэр холбогдоод зарим хувийн аж ахуйн нэгжүүдийн нэр холбогдоод явчихгүй юу. Тэнгүүд би энэ талаар за ер нь судалж үзсэн зөв юм байна гэдэг байдлаар судалж үзсэн. Одоо манай цогоо бас байна. Шилэн цогоо тий. Тэгтэл яасан бэ гэхээр 2025 онд бол Трамп хууль батлуулсан байна. Тэр нь бол тодорхой түвшний материалуудыг ил тодруулах, Эпштейн холбоотой материалуудыг ил тодруулах гэдэг. Тэгээд Америкийн нэгдсэн улсын хууль зүйн яамд 3.5 сая буюу одоо манай Монголын хүн амын тоотой тэнцүү хэмжээний холбогдох материалуудыг байршуулсан. За ингээд энд Монгол холбогдсон юм байна гэдэг мэдээлэл орж ирж байгаа байхгүй. За ингээд яг зүгээр намайг ингэж шүүмжсэн юм л да. За нэгдүгээр улс төржүүлч ч юм уу улс төрийн шалтгаанаар гэж нэг хэсэг нь ярьсан. За энэ бол тийм байхгүй. Нөгөө хэсэг нь арилсан хүчний лидерүүд рүү зориулт зохион байгуулалтаа дайраад байна. Тийм биш. Тэр бол би энэ зөвхөн хандлагаар ерөөсөө ярихгүй. Хоёр дахь юм бол одоо нэгэнт л өгцөн хүний талаар би Эпштейнийг Монгол шүүхгээгүй шүү дээ. Яагаад Монголын төрийн тэргүүн байсан улсууд тэр улсууд хүнтэй очиод холбогдчихоо гэдэг асуудал байна шүү дээ. Тийм ээ? За ингээд Эпштейнийг би одоо тодорхой төвшин судлаад үзсэн. Үндсэндээ 3 чиглэлээр одоо бас үйл ажиллагаа явуулдаг гэсэн. За нэгдүгээрт бол одоо хүчрхийлэл үлддэг буюу бэлгийн хүчрхийлэл, бага насны хүүхдүүд хүчрхийлэл үлддэг. Хоёрт мөнгө угаах гэмтэрэг буюу санхүүгийн гэмтэрэг үлддэг гэсэн. Гуравт бол одоо байгалийн баялагтай хөгжиж буй орнууд буюу одоо ийм манай Монгол шиг улсуудын төрийн эрх барих байгууллага, төрийн тэргүүн эрх мэдэл бүхий улсуудад нөлөөлөл үзүүлж шийдвэр гаргуулдаг гэсэн байна. Дандаа байгалийн баялагтай холбоотой шийдвэр гаргана. Лобби хийдэг байх юм шүү дээ. Тэгээ энэ гуруула хоорондоо уялдаатай байгаа. Харамсалтай нь манай нэг төрийн тэргүүн бол гурууланд нь холбогдсон байгаа. Энэ гуравт нь. Тэр мэйлэр ингээд гараад ирээд байгаа байхгүй. Холбогдчиход. Тэгээ ингээд гуруула холбогдчиход эндээ юу исэн бэхээр за ер нь манай Монгол улсын төрийн тэргүүнээр ажиллаж исэн улсууд ямар нэгэн буруу зөрүү алхам хийснээсээ болж бусдад барьцаалагдаж эх орон ард түмнийхээ эсрэг шийдвэр гаргаж ирсэн юм шүү дээ. Эргэлзээ. За дараагийн нэг асуудал дэлхийд Монголын нэр хүндийн асуудал. Өнөөдөр дэлхийд даяар энэ хүний чи үзэн ядаж байгаа шүү дээ. Тэгэхээр энд Монгол холбоотой явуулахаар нэр хүндийн асуудал орж ирж байгаа биз. За гуравт хамгийн гол асуудал дотоод Монгол үндэсний аюулгүй байдлын асуудал. Энэ дээр юу холбогдож ийм гэхээр яагаад төрийн тэргүүн очиод энэ хууль бус үйл ажиллагаанд холбогдов? Тийм ээ? Монгол эмэгтэй Монголын үндэсний аюулгүй байдал мөн үү? Мөн. Монголын байгалийн баялаг үндэсний аюулгүй байдал мөн үү? Мөн. Гэтэл эдгээр зүйлүүдээр холбогдож байгаас би ийм гурван үндслээр энэ иргэдэд энэ зөв мэдээлэл өгөх хэрэгтэй юм байна. Эргэлзээг тайлах хэрэгтэй юм байна. Би хин нэгэн субъектив хандлагаар нэр цохож асуудлуудыг ингэж буруутгах гэсэн зүйл байхгүй. Энд дэр үнэн үү? Бодлоо юу? Үнэн бол яагаад? За худлаа бол маш сайн байна. Гэдэг асуудлыг л ялгаж салах зүйл. Тэгээ эндээс ургаад үсгээр одоо жишээлбэл энэ лобби хийдэг асуудал дээр нь би ганц жишээ ярил л да. Одоо манай цогооч бас ярьсан байлээ. Тэр юу гэхээр одоо 2014 онд элбэг доржийг төлөөлж профессорын гадаад хэргийн сайд тухай зөвлөх нь байлоо. Эпштейнээр зуршлуулж одоо тэр Дубай нөлөө бүхэнтэй уулзсан байгуулсан. Морин уралдаан очиж үзсэн. Энд нь Монголын нэрээр 4 настай морин уралдсан энэ. Билетнийх нь үнийг хүртэл бид хойд ярьжсэн шүү дээ. Тийм 23 сая төгрөгийн билет. 23 сая төгрөг тийм. Тэгээд за энэ уулзалтын дараа сарын дараа улсын хурлаар тогтоол гарсан. Гүний уурхаан бүтээн байгуулалтыг бүх талаар дэмжих талд уурхаан бүтээн байгуулалт. 34 дугаар тогтоол. За жилийн дараа Дубан гэрээ байгуулагдсан.
За энэ би далдуурхаан бүтээн байгуулалтыг үүсгэж байгаа юм биш шүү. Зүгээр энэ Дубайн гэрээ гэдэг чинь яг юу юм бэ? Яагаад байгуулах тул? Энэ лобби орсон юм шүү. Өнөөдөр яагаад Монгол улсын нэг чиргэн оюутлогоос ногдлоо шиг авч чадахгүй харин авах хугацаа нь хойшлоод байгаа. Яагаад Монгол улс өнөөдөр байгалийн баялгаа гадны хөрөнгө оруулагчид өгөөд явуулж байгаа мөртлөө өдрөөс өдөрт тэрбумаар зээлийн хүүдүүлээ сууж явах хэрэгтэй. Энгийн ойлголт те. Энд ямар нэгэн одоо санхүүгийн схемээр монголчуудыг ловирдсан ийм зүйл байна уугүй юу гэдэг. Энд өөрөө Монгол улсын төрийн тэргүүн байсан хүн, Монгол улсын ерөнхий сайд байсан хүн, гадаад иргэн сайд байсан хүмүүс оролцсон юм уугүй юу? Гэдэг эргэлзээг л тайлах гэдэг шүү дээ. Тийм ээ. Учраас нээлттэй сонсгол. Тийм учраас би нээлттэй сонсгол хий. Нээлттэй сонсгол хийгээд энэ дөрөвний парламентын дархлааны чи хяналт хэрэгжүүлэгчийг үүргэж байна аахгүй юу? Иргэдийн төлөөлөл шүү дээ бид. Иргэдэд нээлттэй мэдээллийг өгөх нь бидний үүрэг байхгүй юу? Өхийн тулд хин нэг муу үзэх гэдэг зүйл биш шүү дээ. Энд чинь улс их орны эрх ашигын асуудал яригадаад байгаа байхгүй юу? Хэрвээ өнөөдөр нас орсон хүнийг одоо ярьдгүү байдгүйгээл одоо бид өмнө одоо сайнч мууч олон зүйл хийсэн хүмүүсийн талаар ярихаа болиё л гэдэг асуудал ярина зү логикийн хувьд бол тийм ээ. Тий. Тэгээ энэ ч бас эртний ч юм биш шүү дээ. Энэ бол саянхны зүйл шүү дээ. Би тэр Эпштейн гэдэг хүнийг шүүх гээд байгаа зүйл биш. Тэр үнтэй холбоотой тэр босод одоо бузар булаа тэр зүйлүүдийг бол Монгол улсад хамаагүй. Яагаад өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч холбогдвоо? Ерөнхий сайд холбогдвоо. Гадаад иргэн сайд холбогдвоо. Холбогдоод юу хийчихвэ? Гэдэг асуудлыг л иргэдэд үнэн зөвөөр мэдээлэлтэй гаргаж өгөөд энийг мухарлах нь зүйл. Тий. Одоо тэгэхээр нээлттэй сонсгол зохион байгуулах боломж бий. Одоо нэг чуулганд 2 удаа байгаа шүү. Харин тэ наач одоо нөгөө буруу ойлголт яваад байгаа байхгүй. За. Хяналт хэрэгжүүлэгчийн үүргээрээ 2 асуудал байдаг. Нэг нь нээлттэй сонсгол, нэг нь түр ороо. Түр ороо чинь нэг чуулганд 2. 2. Түр ороо. Сонсгол ондоо. За энийг манай хүмүүсээс буруу ойлгоод байгаа. За сонсголыг бол одоо 15-аас дээш улсын хурлын гишүүн гар үсэг сураад улсын хурлын дараад өгөөд улсын хурлын дараа тэрийг нь холбогдох байнгын ороонд өгөөд байнгын ороо сонсгол даргалагч 5-ыг тогтоогоод 45 хоногийн хугацаанд хэлсэн. Мөрдөн шалгах чиглэл байхгүй. Мэргэжлийн эксперт цуглуулах байхгүй гэсэн. Цуглана. Тэрийг цуглуулахдаа мэргэжлийн нөгөө экспертүүд хуулийн нийлтийн байгууллагууд ажиллаад мэдээлэл цуглуулад тэрийг нөгөө сонсгол дээр орж ир танилцуулна. Иргэдийн төлөөл орж ир суудсан байна. Асуултанд нь хариулна. Үнэн зөв байдлыг тайлбарлана гэсэн үг байхгүй. Сонсгол. Түр ороо мөрдөн шалгах чиг үүрэгтэй. Тэ? Нөгөө жинхэнэ нөгөө одоо оюутлага та нар мэдчихэж байгаа шүү. Тэрний өмнө бас миний өдөрцсөн нэг газрын хуур элементтэй сонсгол хийснийг санаж байна. Өнгөрсөн жил халзан бүрэгдээтэй байна. Тэр чинь сонсголохгүй. Дараа нь манай Батнайрамдлын ахсан чинь түр ороо байхгүй. Түр ороо 6 сарын хугацаанд ажиллана. Хэрвээ энэ сонсголоороо аливаа асуудал амжихааргүй бол зарим тохиолдолд түр ороо шилжих хуулийн процесс нь байж байгаа. Гихмичлийн иймэрхүү зүйлүүд байгаа учраас энэ дээр хэмжээ зар байхгүй. Түр ороо 2 сонсгол хэмжээ зар байхгүй. Заасан зүйл байхгүй тий. Тэгэхээр одоо би нэг өчигдөр манай улсын хурлын 30 гаруй гишүүд гар үсэг зурсан. Нөгөө 15 олд авцсан. За. Тэгээ нилээд олон гишүүд гар үсэг зураад нэр өгөх тэгээд улсын хурлын дарга хүлээлгэд өгсөн. Энэ нөгөө хуулийн төсөлмөл биш учраас нөгөө өргөн барьж ийн гэдэг ингээд янз бүрийн тийм алхам бол процесс хийхгүй. Яг л одоо нөгөө бичиг гэрэг яаж явдаг журмаараа ороод тэгээ одоо би эх 7 хоногийн хууль зүйн байнгын ороогоор энэ асуудал хэлцэгдээд тэгээд нөгөө сонсголын тов сонсгол даргалагчаа томилох юм асуудал процесс өрнөх болов гэж харж байна. Тэр хүмүүсээс сонирхоод байгаа оюутлагатай холбоотой юм биш үстэй тий. Ингээ тааж бас ярьлаа. Тэгэд хамгийн гол нь ингээд байгаа. Төсвөөс тэр хүнд мөнгө төлөөд зөвлөгөө аваад тийм үү ингэж ийсэн юм шүү дээ. Альсгүй нөгөө хүн нь оюутлага янз янз юм дээр лобби хийсгээ яриад байгаа шин. За нөгөө ажлын хэсэг мэсэгт оруулсан гэж яриад байгаа шин. Тэгэхээр хэр гүнзгий орсон бэ? Энд чинь ерөөсөө явж нөгөө оюут толгой чи юм биш үү гэсэн юм яриад байгаа. Тий, ер нь одоо тэр иргэд чинь эргэлзээ үүссэн байж штэ. Энтэй адилхан би тэр иргэдийн эргэлзээг тайлахын тулд энэ нээлттэй сонсголыг хийх гэдэг штэ. Тийм ээ? Одоо би ингээд хоёулаа сууж байгаа нэг цагийн дотор бүгдийг ярих үйл амжихгүй. Тийм учраас би энэ 45 хоногийн хугацаанд судлаад, шинжилээд үнэн зөв мэдээлэл нь энэ байна гэдгийг тэнд буруугүйгээ хараад буруугүй байсан байна гэдгийг хэлнэ. За үнэхээр одоо цааш нь үргэлжлүүлж шалах хэрэгтэй юм байна гэж үзэж байгаа бол тэрийг нь холбогдох хуулийн хэлтэн байгууллагад нь шилжүүлэх хийн тулд одоо иргэдэд үнэн зөв мэдээлэл өгдөг. Энд чинь нөгөө иргэд нээлттэй парламент гэдэг чинь л энэ байхгүй. Иргэдийн оролцоог оролцуулж асуудлыг ил тод нээлттэй хэлцээ гэдэг агуулга дээр л явж байгаа. Тэгээс намайг бол одоо юу гэдэг над руу субъектив хандлагаар хандаж одоо янз бүрийн байдлаар шүүмжлэх нь бол тэр хүмүүсийн өөрсдийнх нь л асуудал.
Өөртөөх нь л бодол. Тэр над нэг нөлөөлөхгүй. Би над хамаагүй. Ягаад гэвэл тэр хүн бодсон бодлоо илэрхийлсэн л байгааз. Тийм ээ? Тийм. Одоо шинэ хоёр ерөнхийлөгч нэг ерөнхий сайд одоо холбогдлоо гэдэг. За нэг ерөнхий сайд нэг ерөнхийлөгч нь гадаад амьдарч штт. Тэгээ таны одоо бас хэлсэн үг байгаа штт. Ямар зардлаар яаж амьдраад байна те. За яг хөө тэр чинь нэг ерөнхийлөгчөөс буугаад нэг засгийн газрын гишүүний цалин авд юм билээ штт. За тэр цалингаараа яг амьдрын гэдэг бол үнэхээр хотлоо. Тэр бол ойлгомжтой тийм. Засгийн газрын гишүүн чинь улсын хурлын гишүүнээс баг цалин авдаг шүү дээ. Тэгэхээр бодит байдал дээр тэр хүн яаж амьдраад байна. Гол нь тэр оюу толгой эвштэй янз янзын асуудалтай холбоотойгоо. Тэгээд эргээл нөгөө мухар байдалд орчих юм шүү гэдэг. Нөгөө гол хэргийн эзэд нь байхгүй. Тэгэл энд бид нэг баахан юм яриа. Хэргийн эзэд нь байлаа гэд манай сонсгол хэргийн эзэдээс нь одоо юу гэдгийг байцаалт авах тийм ирэх байхгүй л дээ. Түр ороо шиг. Ирээд их ч гол түр ороо байгуулаад дуудана. Дуудана. Сонсгол бол бид нар манай энэ Монгол тусгаар болсон шүү дээ. Хуулийн хэлтийн байгууллагатай. Олон улсын харилцаа өгчсөн. Техник технологи өгчсөн. Тийм ээ? Одоо бид жишээлбэл одоо манай хууль зүйн яамнаас тагнуул цагдаатай нийлсэн юм ажлаас гарч ажиллаж ийн гэж байна. За энэ ажлыг бас тодорхой үр дүнд хүрнэ гэж би харж байна. Америкийн нэгдсэн улсын хууль зүйн яам Монгол улсад байгаа Америкийн элчин сайдын яамраа холбогдож тодорхой хүслүүдээ өгсөн байгаа юм байна. Хариу ирнэ гэж харж байгаа. Одоо тэр мэйлийг харсан бол ингээд зарим хэсгийг ингээд дарцсан байгаа ч. Одоо энэ дараагүйгээр нь авъя л та бид нар. Яг Монголтой холбоотой материалуудыг эндээс салгаж авъя, бэлтот авъя. Тэгээд тэн дээрээс чи үндэслээд бид шинжээчнэр ажиллах хэрэгтэй. Тодорхой дүгнэлтүүд гаргах хэрэгтэй. Тэрийг иргэдэд мэдээлэх хэрэгтэй. Нөгөө нэг имзэг сэдв нь болохоор бэлгийн хүчээр хийлэлтэй бага насны хүүхдийг одоо зулсан гэх тээ. Тэгээ яг хөө тэн дээр нэг Монголын гэрэл гэж хайнгууд хоёр илэрц гарч ирж байна гэл тээ. Францаар дамжуулаад нөгөөх нь болохоор виз нь бүтээгүй байна тээ. Визийг хүлээж байна. Тэргээд ингэсэн ийм байна гэд. Тэгтэл тэрний зарим хүмүүс мушгаа за энэ бол хэлбэг дөржин гэд. Нөгөөх нь болохоор биш наад ч юмс өөр хүн байна гэдэг нэг юм. Тэгэхээр энэ дээр ер нь та ямар ихтгэл үнэмшилтэй байна. Гэхдээ хуулийн тайлбар бол бас зарим байгууллагууд хийсэн шүү дээ. Энэ элбэг дөржин хүүхдүүд ч айл хэдийн наснд хүрээд тий өргөж авсан хүмүүсийн тухай яриад шүү. Тэг яг нөгөө элбэг дөрж ерөнхийлөгчөөр ажиллаж байх цаг үед бас тодорхой асрамжийн газраас хүүхдүүдийг аваад одоо өөрөө өсгөж хүмүүж байсан. Бас тэр нь буянтай байсан мөн тий. Зүгээр хуулийн байгууллага тайлбар хийсэн. Би бол одоо тэр тайлбар одоо их сурвалж болох уу? Болохгүй шүү дээ. Тэгэхээр яг овг нэрээрээ регистрийн дугаартаа өнөөдөр амьдарч байгаа одоогийн нөхцөлөд л энэ мэдээллийг би цаасаар авна. Цаасаар аваад авсан цаасынхаа ардаас нэгтэлж үзнэ. Асуудал байхгүй тийм сайн байна. Тийм ээ? Яг одоо яг тэр хууль зүйн яамны сайт дээр байрлуулсан мэдээллүүд ил тод болсон шүү дээ. Нью-Йоркод очно, Монгол охинтой очно гэдэг ингээ харилцсан мэйл байж гин. Дараа нөгөө охин явж тахалсан шүү дээ. Виз үлээж байгаа аав ээж шүү. Оронд нь 19 настай загвар өмсгөж охин явсан. Явахтаа Парисаар явсан. Тодорхой төвшөнд агентлагтаа бас үр ширний асуудал байна. Энийг цэгцэлчмээр энэ төр гэсэн юм мэйлүүд байгаа шүү дээ. За тэгтэл энэний ардаас нотолж байгаа юм шиг тэр Jurassic Park гэдэг кино зохиосон Холливуудын жүжигчин Эпштейн рүү бичсэн мэйл гараад ирсэн шүү дээ. Өчигдөр Монгол улсын ерөнхийлөгчтэй партиг сайхан байлаа тий арга хэмжээ сайхан байлаа. Өчигдөр Монгол улсын ерөнхийлөгчтэй бас уулзаж хэдийдээ асуудлаа саналцлаа. Ямар тусламж байна гэдэг зүйлүүдийг ярьлаа эдэргээд ингээд тайлан шим тавингуудаа хамгийн төсгөлд нь одоо бяцхан охин их гайхамшигтай байсан шүү гэж. Тэгэхэд бас эргэлзээ төрөөд шүү. Тийм маш том эргэлзээ тий. Эдрийг мухарлаад ингэж хаашаа явах хэрэгтэй тийм. Одоо шууд тэгээд магадгүй одоо тэнд нэг Монгол охин очсон юм биш үсттэй. Нэгээр тогтохгүй очсон юм биш үсттэй. Бэлгийн хүчирхийлд өртсөн юм биш үсттэй. Амь насны асуудал нь хөндөгдсөн юм биш үсттэй гэдэг нөхцөл үүсээд байна шүү. Энийг эргэлзээг тайлах гад энийг нээлттэй сонсгол хийгээд хуулийн хүрээнд нь асуудлыг ярих гэхэд би эсэргүүц хүн гарахгүй байх гэж бодож байгаа. За эндээс би бас нэвтрүүлэг хэлэх юм танаас хэлсэн. Хоёлаа бас өөрөөр магтах гэдэг шүү дээ. Батулга ерөнхийлөгч Монгол Ардын намыг тараа гэсэн. Зарлиг уншсан гэх тээ. За тэгээд халбаа дээр боо юм болсон гэх тээ. За та бол нөгөө дээд шүүхт нь төлөөлөгчөөр очсон. Одоо ерөнхийлөгч хөө одоо нэг хүн намаас томлогдсон итгэмжсэн төлөөлөгч хөө. Тий одоо яг ерөн зүгээр наачаас улс төрийн намын дотоод асуудал. Тий. За тэгээд энэ дээр нэг асуудал байна. Хамгийн гол хүмүүсээ гайхаж ирсэн юм нь батлага ерөнхийлөгч байсан тийм. Нэг шүүгч нарын чинь томилдсон.
нөгөө дээд шүүгчийн шийдвэр гаргад юм бол за ёстой жинхэнэ ойлгомжтой болох нэ гэдэг нэг ийм зөвөр иргэдийн хардлага шүү дээ тийм ийм юм байсан. Тэгэхээр энэ дээр жоохон ямар асуудал болсон бэ? Тэг яг энэ зүгээр одоо хуулийн хэлтийн байгууллага бол одоо өнөөдөр Монгол улс эрхчүүтөртэй эрхчүүтөрийн нэг баг нь бол энэ шүүх тогтолцоо тий. За ингээд яг тодорхой ингээд ерөнхийлөгч болгоны ард нэг юм захиалга өгдөг, нөлөөлөл үүсгэдэг, хүн одоо захиалгаар одоо яал өгдөг мөгдөг гэл юм зүйл Монгол улсын баг бүхэл ерөнхийлөгчийн ард ийм юм байсан. Энийг ард иргэд мэддэг. Гэхдээ яг ингээд нотлцсон зүйл байдаг байхгүй юу? Тийм ээ. Тэг. Яг зүгээр тухайн үед бол бас ингээд улс төрөл юм да. Ер нь бол батлага ерөнхийлөгч гарч ирээд нэг юм зарлиг үнсэн өөрөө улс төр байлаа. За манай нам одоо тэр дээд шүүхтэр тодорхой төвшнээ одоо ингээд магадлал хийж байгаа зүйлүүд нь улс төр байлаа. Тэ? Тэгээ итерхий одоо эмийг ингээд нэг юм улс төржүүлэлээ гэдэг зүйлийг манай иргэд шүүмжилж яриад байгаа. Улс төржилт гэж ер нь яг юу юм бэ гэдэг асуудал. Өнөөдөр дэлхийг улс төр шийдэж байгаа шин. Орос Украины дайн, дэлхийн 2 дугаар дайн, Ормузын хоолой бүх шийдвэр улс төрөөр гарч байгаа биз? Тэгэхээр энэ нөгөө улс төрчлөлт нь өөрөө энэ дэлхийг тухайн улсыг тав нөхцөлд байж сүргэгдэн, нэг тайван нөхцөлд байдалж хүргэдэг. Ийм юу. Тэгэхээр бол би бол намын дотоод асуудал учраас тухайн үед бол одоо ямар ч байсан Монгол Ардын намыг төлөөлж одоо миний биеэс тодорхой түвшинд үйл ажиллагаа явуулаад тэр асуудал бас ингээд цэг тавигдсан. Цэг тавигдсан. Энэ бол бас дотоод асуудал учраас би бас тэгээд дууссан тий. Тухайн үед яг бас үсгэлэн нөгөө намаа бас одоо тий нөгөө нам гэдэг нь одоо арчилсан намаас нэг. Гэхдээ ер нь зүгээр одоо улс төрийн намын нэр хүнд одоо нийгэм тааруу байгаа нь үнэн. Гэхдээ улс төрийн нам өнөөдөр дэлхийн түвшинд нэг онолтой. Энэ онолоос хазаавал иргэдийн дэмжлэг авах байлдаг. Онолынхаа түвшинд явах юм бол иргэдэн дэмждэг. Эсвэл энгийн логик байхгүй. Тийм. Тэгэхээр өнөөдөр би улс төрийн нам нэр хүндээ өргөхийн тулд ил тод институчлэгдсэн шилэн ажиллах ёстой л гэж үздэг. Тэрнээс олон жилийн түүхтэй улс төрийн намыг зүгээр нэг одоо тухайн үед Монгол улсын ерөнхийлөгчээр төрийн тэргүүн байсан хит улс төрчиж ингэж орж ирж татан буулгах юм асуудал зарлиг энэ төрийн шийдвэр шүү дээ. Ерөнхийлөгчийн тий төрийн тэргүүний гаргаж байгаа зарлиг шүү дээ. Тэг байж болохгүй байхгүй юу? Дарангууллын жинхэнэ үнээр байхгүй юм. За бас л та нэг шүүмжилтэй одоо шүүмжил гэдэг нь бол таны батлсан хуулийн тухай санаачсан хуулийн тухай яриаггүй шүү. Донор бол одоо ингээд бат чулуун эмчийг бол за яалч хуулийн дээр нь тийм байна. Тэр шүүх мөнхийг ерөөс буруутгаагүй шүү дээ. Буруутгах аргач байхгүй. Бидний тэрийг шүүгдэг ч арга байхгүй шүү дээ. Гол нь хууль нь юм байна. Энэ хуулийн дээрээ асуудал байгаа юм биш үү? Тэр хүн чинь ингээд өгсөн тийм юм ерөөсөө бишээ. Гэлс бүү маргаа явсан шүү дээ. За ингээд та хууль одоо санаачлаа. Ер нь яг тэр маргааныг цэг тавьж чадах уу? Ер нь чадсан. Гол агуулсан. За ер нь бол юм байх. Хүн болгон өнөөдөр ангаахын мэдлэг байхгүй. Эмч биш. Тийм ээ. Хуулийн хэлтийн байгууллагын бол хуулиар барьж ажиллана. Тэр улсуудын буруу бол бас биш. Тийм. Юу байсан бэ гэхээр ерөөсөө манай ангаах ухааны салбар өөрөө энэ ялангуяа эргэтэн шилжүүлэх чиглэлээр одоо энэ мэрэгсэн эмч нар маань бол хууль эрх зүйн орчноос урагшаалах явцсан байхгүй. Илүү. Тийм ээ. Тэгтэл энд нь хуулийн тутмаг байгаад байдаг. Анх манай Монгол улс 1996 онд анхны эргэтэн шилжүүлэх мэс заслыг хийжсэн. 2006 онд анхны бөөр шилжүүлэн суулгачсан. 96 он гээд тооцоод үзвэл 30 жил, 2006 он гээд үзвэл 20 жил. Гэтэл энэ хугацаанд энэ эмч нар маань бол хүний амь аврах энэ ариун үйлстэй бол хоёргүй сэтгэлээр зүтгээ явж исэн. Гэтэл одоо хууль эрх зүйн орчныг бий болгож чадаагүй л байгаа байхгүй. Тэгтэл хууль эрх зүйн орчин яагаад бий болохгүйсэн юм бэ гэхээр ерөөсөө улс төрөө даахгүй л гэдэгсэн юм. Яагаад тэгэхээр наадхны чаад эрхтний 8 явах юм биш үстэй. Тэ? Хүний 8-ны асуудал, бизнес гэх юм олон зүйлүүд ингээд яагаад нөгөө хууль нь олигтой ингээд дэмжлэг авдаг байсан байна. Дэмжлэг авдаг. Гэтэл эмчнэр нь болохоор ингээд аль болох Монгол өрнийхээ амийг аварчих гээд нөгөөдгөө хийгээ яваад байдаг. Тэгэл энэний ганц гол хэлмэгдэгч нь өөрөө багшлан явуулсан байхгүй юу? Тий. Тухайн эрхтнийг авахдаа гэрүүлээс нь зөвшөөрөл авцсан. Гэхдээ тухайн эрхтнийг авахдаа амьгууд онороос ойролцоох эддийг авч иж дараагийнхаа үндэ шилжүүлсэн суулгах боломж өгөгддөг.
Гэтэл тэр ойролцоох эдтэй навсныг л одоо буруу гэж үзээд хуулийн байгууллага тантцсан. Тэгээ хуулийн байгууллага тодорхой түвшинд үзээс үлдгээд цаатсан. За өнөөдрийн манай батлагдсан хуулинд бол яг ингээд бүрдлэр нь хэлнэ гэдэг ингээд заагаад өгч байгаа. Тэгэхээр бол дахиж юм одоо буруу зүйл гарахгүй байна. Яг батчлалын жишээ бол давтахгүй гэсэн. Давтахгүй. Энэ хуулиар бол давтахгүй. Тэгэд энэ дэр чинь нэг юм маргаантай юмнууд нь байгаа да. Жишээ нь тухайн гэр бүл заавал зөвшөөрнө гэдэг чинь тийм. Зөвшөөрнө тийм. Тэгвэл зөвшөөрөхгүй байвал яах вэ? Ер нь яг одоо ингэдэг штэ. Ойчрд орно гэдээ ярьж одоо яг ингэж шийдэр хаад. Тэгээ ойчрд ингэж ороод ингэ явж хат яг тэр ойчророо байна гэсэн үг бас биш байгаа байхгүй. Яг тэр хүнтэй одоо цусан ч юм уу яг юу ч бүгд ингэ таарахад тэр яг аль нь таарч яг тэр ойчрд хойно байгаа хүнийг бас урагш нь оруулж ирээд бас ингэ мэсэл хийдэг иймэрхүү тохиолдод байгаад байгаа байхгүй. За гítэл яг энэ үед нөгөө донор болох ч арга гэрийн зөвшөөрөхгүй байвал яах вэ? Одоо зөвшөөрөхгүй байж болно шүү дээ. Одоо ингэж нас сурцсан байлаа ч гэсэн зөвшөөрөхгүй. Гэтэл нөгөө юм нь таарад идэг. Хүний аим аврах алтан боломж байгаад идэг. Тэгээ энэ асуудал дээр яаж хийх вэ? Зөвшөөрөхгүй бол тэгэл зогсно. За. Өөр ямар ч процесс өрнөхгүй. Хүний аим аврах гэдэг штэ тэнд одоо яг үнэхээр таарад. Одоо ерөөсөө манай хуулийн гол концепц юу гэхээр өнөөдөр штэ бид амьд донороос зэрэгтэн шилжүүлэх үйл ажиллагаа хэвээ явагдаад байдаг. Амьгууд донорыг илрүүлж чаддаг байдаг. Хууль өргөцсөн орчин тутмагаас болоод. Тэгэхээр бид амьд донороо хамгаалах гэдэг шүү дээ. Амьгууд донорыг илрүүлэх процессыг нэмэгдүүлэх гэдэг шүү дээ. Тийм ээ? Хуулийн гол концепц. За амьд донорыг яагаад хамгаалах хэвээр? За гэр бүлийн гишүүд бие биендээ эргэтэн шилжүүлж болно. Тийм ээ? Хуулиар тэгээ заачиж. Гэтэл өнөөдөр энгийн үгээр бодоход өнөөдөр за мэдээж одоо гэр бүлийнхэн гишүүн одоо ингээд хүнд өвчин тусцсан хавдраар өвчлсөн юм тохиолдолд одоо бас ингээд амийн аврахын тулд одоо тухайн ингээд зөвшөөрөөд те ингээд ив вирус сав саруул мөртлөөсөө эргэтнээсээ тастаад өгч байгаа. Энэ бол баатар. Гэхдээ энэс үүсэх эрсдэл юу вэ? Магадгүй нөгөө донор болж байгаа хүмүүс амар эрсдэл яах вэ? Дараа нь ямар нэгэн байдлаар биеийн эрүүл мэндийн асуудал нь жиргэтэн дутуу болчихж шээ. Бүр хоёр бүртээсэн бол нөх болоод те тал илгээд хариулаад ч юм уу те. Ийм зүйлүүд байгаа учраас амьд донорын асуудлыг ер нь ямар төвшөнд асуудал авч үзэх вэ? Өнөөдөр одоо онцлогдоод хугацаа байхгүй болцсон асуудал байна шүү дээ. Тийм. 1 сар 2 сарын дотор шилжүүлэх мэсэлд орохгүй бол гэдэг асуудал дээр амьд донорын асуудлыг ярив. Тодорхой төвшөнд бас нэг боломжтой бол жигсаалтан дараа. За тэгээд таны асуулт бол тэр одоо энэ чинь тухайн хууль батлагдж байгаа үед одоо 1044 хүлээлгэнд байна гэдэг тоо хийж ирсэн. Тэгээ одоо энэ тоо хэд болсныг би сайн мэдэхгүй сүүлийн үед мэдээлэл авах учраас. Энэ тоо бол зөвхөн хасагдж байгаа тохиолдол нь амь хохирч хасагдж байна. Эрүүл болж хасагдж байгаа байхгүй гэж одоо би хэлж ирсэн. Тэгэхээр одоо нөгөө бид нар чинь хиймэл оюухан өгчсөн. Одоо энэ 1044 хүний чинь бүх нөгөө шинжилгээгээр нийцлийн ингээд бид нар ингээд өөрийнх нь юу ингээд хиймэл оюуханд оруулах боломжтой болцсон. Гэтэл энд нэг амьгууд донор ороод ирлээ шүү дээ. Тэрний шинжилгээг аваад нөгөө хиймэл оюухан руу оруулахад нөгөө 1044 хүнээс чинь энэ хүнд таарж байна. Нийцж нэгэ гараад ирчих واخхой. Тэгтэл нийцж байгаа улсууд нь одоо юу гэдэг нь 10 хүн гараад ирлээ гэж бодоход тэрний очроор хамгийн нэгт нь хэм бэ? Одоо 2 сарын өмнө нэг амьгууд донор гарсан. 3 хүний амьнаас аварсан. Өнөөдөр 3 хүн өнөөдөр ив ирүүл сарууллаад энгийн амьдралтай шилжээд амьдарч байна. 2 бүр илэг. Тэгсэн яхаа ер нь бол би бол ингэж л ойлголоо. Амьгууд донор илрүүлээ те. Илрүүлээ. За яг таарах юм байна. За таарахад арга гэрэн зөвшөөрөхгүй бол тэр шууд зогсох юм байна. Тийм ерөөсөө хүний юм аврах чинь гээд тэрийг ашиглах. Ер нь бол манай хууль бол одоо соён гэрүүлэх ажлыг л хийх ёстой. Нэг амьгууд донороос 8 хүний амьнаас аварч болдгийг шүү гэж. 2024 оны статистик тоогоор үзэхэд одоо Испани гэж улс 2562 амьгууд донор илрүүлсэн. Хамгийн дээд тоо. Манай Монгол 24 онд 5. Тэгэхээр энэ 5 хүнийг хэлсэн. Тэр нь одоо нэг би 1 саяд ногдох юугаар үзээд ингээд товчлаад үзэхээр Испани улс бол 53% таа гарч байгаа байхгүй. Тэгэхээр манайх 1% таа гарсан. Тэгэхээр энийг нөгөө нэг яаж бид нар 10% төрөх вэ гэдэг асуудал. Дээр нь өнөөдөр одоо нас орж байгаа хүн болгон амьгууд донор болох боломжтой биш шүү дээ. Тийм. Тэрийг ойлгож чаад өөрчлөх юм. За таа ч бас сонинч юу авах вэ? Тэгээ хүмүүсийн анхаарлыг татсан хууль байх. Одоо ингээд тамхины хууль те. Тамхины хэлтийн тухай. Веб гээл те. Веб гэдэг чи одоо бас л их одоо нөгөө юм. Одоо зүгээр тамхинаас илүү хортой гэж яриад байгаа. За тэгээ тамхи бол тамхиа.
Энийг юусэн ижлэхэн татвартай, ижлэхэн одоо бүх юм ингээд ижлэхэн болгоё гэдэг. Тэгээ энэ дээр одоо таны санаачилсан хууль ямар дэвшил гарахгүй. Яг тамхины хуулийг манай номж миг гишүүн санаачлаа. Тэгээд одоо Чимбүрэн гишүүн ажлын хэсэг нахлаа би дид ахлагч. Дид ахлагч. Манайх дотроо 3 дид ажлын хэсэг байгуулсан. За нэгдүгээр нь тамхитай холбоотой, татвартай холбоотой асуудлыг манай жаргалан гишүүн ахалж байна. Эрүүл мэнд боловсролтой холбоотой асуудлыг манай Чимбүрэн гишүүн ахалж байна. Би тамхины үндсэн стандарт. За одоо дид ажлын хэсгийг би ахлаад явж байгаа. Тэг яг өнөөдрийн манай тамхины хууль бас муу хууль биш. Манай Эрдэнэчмийн гишүүн байх үедээ нэлээд хилам болж нэлээд одоо цахим орчинд өөрийгөө нэлээд бүүлүүлж одоо энэ хууль батлагдсан тийм ээ. Одоо хаар тийм ресторан тэр цайны газар ямар сайхан байна тийм үү. Тэр үуч одоо ингээд нэг хоол идээд гарахын хооронд хувцанд навцсан ингээд гардаг байлаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо тэр зүйл байхгүй болсон байж байгаа. Гэтэл юм чи ингээд хөгжөөд ирэхийн цагт өнөөдрийн хууль өчигдрийн тэр хууль өнөөдөр манай Монгол улсад бүрэн хэрэгжих боломжтой байна вөхөр одоо нэг дутмаг хууль зүйн эрх зүйн орчин тутмаг байдал үүсэж байгаа байхгүй. Өнөөдрийн хууль бол одоо юу гэдгийг нэг утаа тамхи буюу янжуур тамхиг бол одоо бас зохицуулчих. Гэтэл энд нь одоо веб гэдэг нэг сүүлийн үед манай энэ өсвөр насны хүүхдүүд айгүй их орж байна. Тэ? Гэтэл энэ маань өнөөдөр зохицуулахгүй явж шүү дээ хуулийн. Электрон барааны нэрээр Монгол улсын хэлээр. Одоо та хортой илүү хортой өнөөдөр хортой гэдэг байдлыг нь Монгол улс докторх лаборатори байгаа юм. Тэр дотор ямар бодис вэ гэдгийг. Тэр бодис нь өнөөдөр сороход нийлээд бас ямар хор үүсгэж ийн гэдгийг тогтоож чадж байгаа юу. Өнөөдөр тэрүүгээр ингээд веб татаад ингээд эрүүл мэндэнд ордоод ам охирцсон ч юм уу ийм тохиолдол өнөөдөр цаг хугацаанд арай болоогүй. Гэтэл бусад улс дэлхийн улс орнууд хорих нь хориод ингээ яваад арга хэмжээ авах нь аваад байдаг. Бид өнөөдөр энэ асуудлыг ярих цаг баг оройтчиход байгаа байхгүй. Зарим нэг улсууд одоо жишээл манад арай үгүй бах. Зарим нэг улсууд бол энэ веб чинь дотор шингэн харт тамхи хүртэл орж ирсэн тохиолдол дэлхийн хэмжээнд гарлаа шүү дээ. Тэгээ энэ өнөөдөр Монголын хаалгыг нэг өдөр тогшихыг үгүйсэхгүй байхгүй. Дээр нь өнөөдөр манай тамхины хуулийн гол концепц өнөөдөр тамхи татж байгаа хүнийг бас нэг тамхинаас нь гаргаж байгаа. За өнөөдөр шинээр тамхины хамааралтай болох гэж байгаа хүнийг бас нэг болохгүй байх. Тамхинд цайн зүйл нэгч байхгүй. Бүгд хортой. Альж тамхи. Тэгэхдээ хоруу чанараар нь бид нар бас тодорхой төвшөнд ялгаж. Нэгэнт одоо хамааралтай болчихсон нэг аль болох болиулах гэж соён гэрүүлэх хэрэгтэй. Тэг болж чадахгүй л яаж хор багтаа гэнэ. Дээр нь өнөөдөр энэ одоо өсвөр насны хүүхдүүд ихээр энэ тамхины хамааралтай болж байна. Ялангуяа веб хүүхдийн нөгөө өсвөр насны сэтгэл зүйн нөлөөлөд нь шүү дээ. За энд одоо нэг найз нь ингээд татаад гойж харагдаад байгаа юм шиг хоорондоо тэрлүү урууддаг гэж байгаа. За би ер нь бас нэг сонирхъя гэдэг ингээд үзчихдэг. Нэг хоёр дутаад тамхич юм бол одоо үнэр таналтай хувцсан шингээ те гар маран чингээд ам муухай өнөртэй болно. Эдэргээд ингээд нөгөө баригдана гэдгээс айдаг. Бол веб чинь нөгөө гоё жимсний амттай, гаатай, үнэр танар байхгүй, хувцсан чинхэхгүй. Тэрэнд нь болж ингэж дурлаад нөгөө хөнгөн хийсвэр сэтгэлгээгээр хандаж нөгөөтгөө. Одоо ер нь ингээд би тамхи татдаг улсуудаас асуудаг ш. Та ер нь хизээнээс эхэл тамхи татсан бэ? Дандаа өсвөр насны дээр орсон байдаг ш. Өсвөр насны сэтгэл зүйдээрээ дандаа тамхи орсон байдаг байхгүй. Тэгэхээр эндээс яаж урдсан сэргийлэх үү гэдэг асуудлаар бид нэр хандаж явах хэрэгтэй. Тэгээ өнөөдөр Монгол улсад импортоор орж ирж байгаа тамхи бусад дэлхийн улсуудад үйлдвэрлэгдээд тэнд хэрэглээнд яваад байгаа тамхины стандартыг бид нараас харьцуулж харах хэрэгтэй гэж байна. Үнэн стандарт. Одоо ингээд хүмүүс ярьдаг байхгүй. За гадаад улсад байгаа тамхи Монгол улсад байгаа тамхи хоёрын стандарт ондоо байна. Үнээр амт чанар ондоо байна гэдэг зүйлүүдийг бол олноороо ярьдаг. Энийг аль яг одоо судалж үзэж бид нар тогтоох хэрэгтэй. Үнэхээр хамгийн муу янжуур тамхийг бид нар импортлж оруулж иж татаад байгаа юм. Тамхинаас л өнөөдөр одоо олон хүн өнөөдөр янз бүрийн хор тавдраар онцлогдож рогийн мөнгөсийг үзүүлж байна. Өнөөдөр жилд одоо нийт Монгол улсын хэмжээнд нийт 8200 хүн нэмэгдэж хор тавдраар онцлогдож байна. Тэгэхээр эн чинь цаанаа Монгол хүний эрүүл мэндийн асуудал нөгөө эрүүл мэндтэй холбоотой асуудал байхгүй юу? Тэрнээс энэгээр тамхинд дүндэр дотор тавиад бид нэг төсөв өндөр бүтүүлэх гэдэг байгаа байхгүй шүү дээ. Тэгтэн дээр татвар бол ижлэхэн үйлчлэн үстэй тийм. Ижлэхэн үйлчлэн. Дутуу үйлчлэхээ зүгээр тамхи энэ тамхи. Одоо зүгээр ийм байгаа. Би шулууган л хэлээ зүгээр. Одоо бас танаа телевизэг үзчихэж магадгүй зүгээр. Янз бүрийн лобби хийх гэж явж байгаа усуд байгаа шүү. Болоорой. Хэсэг бүлэг бизнес эрхлэгчийн эрх ашигт нийцсэн асуудлаар бид нар нийт ард түмнийхээ эрүүл мэндийг хохирох асуудлыг байж болохгүй, сольж болохгүй. Тийм учраас одоо би улсын хурлын гишүүдийг ч гэсэн би энэ дээр харж байгаа.
хин дэмжиж хин дэмжихгүй байна гэдгийг. Хин сүлтгүй их гэж нэгдгийг би харж байгаа учраас энэ хойч үе тамхиталд нэмэгдээд байгаа гэдгийг өнөөдөр хүн болгон ярьж байгаа шүү дээ. 10 жилийн сургуулийн багш нар болгон ярьж байна. Ахлах тундангийн. Тэгтэл өнөөдөр парламент сууж байгаа гишүүд нь тэрийг дэмжихгүй. Тэрийг ингээд бас нэг тодорхой төвшөнд хязгаарлалын татвар тавья гэдэг шиг тэрийг дэмжихгүй суувал одоо ямар юмных нь ард түмний төлөөлөл байхад үгүй л. Адилхан л одоо ариг тамхин дээр бол лоббинууд л хүчтэй байдаг л гэж яриад байдаг шүү дээ. Тийм чинь цаана асар их олон их найдаар тэрбумаар яригдах үнийн дуу явж идэм билээ л дээ. За манай найруулагч та бүтрийг дуусгараа гэж тохиод байна. Нэвтрүүлгийн цаг одоо ингэ дуусч байна. Гэтэ та нэг асуултанд товчхон хариулт өгөөч. Бас асуухгүй байж болохгүй. За би бас хэлээд ш та нам улс төрийн байгууллагаар олон явсан. Олон явсан ч яг удаа хэлсэн. Энэ дээр нэг асуудал байна. Энэ улс төрийн ажилтнууд ер нь зүгээр даргаа гэж цөнх бариад байх юм аа. Яг намынхаа үзэл баримтлалыг юусоо ойлгож хүн алгаа. Манайх баруун юм уу? Манайх зүүн юм уу? Юусоо мэдж байгаа юм бол тэр дарга яасан сайхан копи уух уу? Яаж цөнх барих уу? Ийм л юм байна. Энийг судалгаа ядч нэг актив нэг think tank нэг иймэрхүү юм дээрс намууд анхаарахгүй юм а гэж яриад байгаа. Энэ дээр та ямар бодолтой? Та ер нь баг дахиад 2 цаг ярих хэмжээний асуултыг асуучлаа шүү дээ. Тэгээ ер нь бол зүгээр юм байна. Ийм санал нийлэх үү? Ер нь иргэдийн нийлж байна. Нийлгүй яах юм. Би өөрөө улс төрийн нам дотор ажиллаж исэн хүн учраас өнөөдөр аль ч улс төрийн нам үзэл баримтлал алдсан бүгд. Адилхан болцсон. Ялгахтаа байцсан. Үзэл баримтлалын төөрөгдөлд орцсон. За шулуухан хэлэхэд манад үйл ажиллагаа явуулж байгаа зарим улс төрийн намууд бол өнөөдөр бас бизнес улс төрийн нам болж хувирч байна. Тэгэхээр энээсээ бид нар засахгүй бол өнөөдрийн нам дараагийн парламент тахгүй юу? Энэ намаар төлөөлөөд нэр дэвшүүлэх хэрэг ганцхан улс төрийн намд байдаг шүү дээ. Эндээс орж байгаа парламентын гишүүн болж байгаа хүн өнөөдөр яг үнэхээр нийт иргэдийг төлөөлөх төлөөллийнхаа эрхийг үүргийг биелүүлж чадах хэмжээний хүн нэр дэвшиж гинэ гэдэг дээр өндөр цензуур тавьж иргэд энэ дээр хянамгаа хандах хэрэгтэй. Тэгжиж улс төрийн нам өөрөө. Тэгэхгүй бол өнөөдөр ингээд улс төрийн намны тодорхой төвшөнд ингээд нэг ханд өгсөн үнийг нэр дэвшүүлээ яваад л байвал нь парламент дэжж чившгүй. Бүх юмний суур улс төрийн нам шүү ер нь. Бид нар улс төрийн намаа муулаад байдаг. Гэхдээ хүн өмхийгээд бөксөд тастаад байдгүй шүү. Тэгэхээр энэ улс төрийн намгүйгээр өнөөдөр парламентыг хэрэгжүүлэх, парламентын чигүүргийг хэрэгжүүлэх боломж дэлхийн аль ч улсад байхгүй. Улс төрийн нам, улс төрийн сонгуулиугаар. Энэ улс төрийн нам нь ил тод шилэн нээлттэй институцчлэгдсэн байх ёстой, сонгууль нь шударга байх ёстой. Эндээс орж байгаа парламентын сонгогдож орж байгаа парламентын гишүүд нь жинхэнэ ард түмний төлөөлөл байх ёстой. Залуучуудын боловсрол тутмаг байна гэдэг. Тэг яг одоо нөгөө дарга болно гэдэг нэг юм хөрвүүлдэг зүйл шүү дээ. Тэгээ одоо би олон залуучуудыг харсан. Хүлээн зөвшөөрөгдөж хүн уулна албан тушаалд очих хэрэгтэй байтал илүү их тамбицлж хагаад бүдэрч унж байгаа би олон залуучуудыг харсан. Тэгэхээр хүн хүлээн зөвшөөрөлтлөө илүү чимээгүй ажил, судал, өөрийгөө хөгжүүл. Даргын цүнх барих бол өөрийн хөгжил биш. Тэрний оронд өнөөдөр хууль яаж батлагддгийг, улс төрийн намын онол нь юу юм? Намын дүрм яаж өөрчлөгдөж ирсэн юм? Үжил баримтлал нь яадгийг, манайтай төстэй үжил баримтлалтай дэлхийн хэдэн улс төрийн нам байдгийг. Энэ өөр нь ирээдүйд нөөрт нэрхт. За баярлалаа. Та бүтрийн ярилцлагын төрөд өндөрлөлөө. Тэгэд бас үргэлжлэн ирж, бас элен далангуй чөлөөтэй ярьж, ингээд манай үзэгчдэд бас тодорхой мэдээллийг өгч, за хийж байгаа ажил, за ялангуяа тэр эвчтийн судлалтай хууль гээд ингээд бүх талаар ингээд ярилцлаа. Гэхдээ бас асуух асуултууд үлдлээ. Бас ингээд нэвтрүүлгийн хугацаа цаг ч гисэн ингээд та бүтрийн сонирхолтой яриа өргөнүүлж байгаа учраас бас урд яваад байх. За баярлалаа. За баярлалаа хүндэт үзэгчтэй. Микрофоны ар шууд ярилцлага энэ төрөд өндөрлөлөө. Дараа 7 өдрийн энэ цагта иргэн уулзъя. Баярлалаа.